За хариуцлага тооцож байгаа асуудалтай саналэг байгаа маа. За би үгүй хэлчихэе хүмүүсээ. Бид энэ саарал жагсаалтанд орсон асуудлыг нэлээд гүнзгий авч ярих хэрэгтэй. Аль энэ үгүй хэлчихэе да хүмүүсээ. Батрын нэг шин үгэлж. Тэгэхээр энэ саарал жагсаалтанд ямар ямар одоо учир холбогдлоос юунаас бол саарал жагсаалтанд орсон гэдгийг бид ярих хэрэгтэй. Төрмөхөр гүшүүний хилдгийг бол саналыг дэмжиж байгаа. Эхлээ саарал жагсаалтанд орсон асуудлуудаа ярих хэрэгтэй. Энийн хор хөндөлийг ярих хэрэгтэй. Оруулсан албан тушаалтан орсон сариуслага алдсан хүмүүсийг ярих хэрэгтэй. Дурдах хэрэгтэй. Тэр тусмаа улсын их хурлын хүрээнд бол хариуцлагыг ярих ёстой. Өнөөдөр энэ Даваа Сүрэн гэдэг хүнийг яг ямар шалтгаанаар ажлаас нь халж байгаа, за тэгээд тэр өргөдлөө өгсөн нь одоо өгүүлсэн юм уу, эсвэл одоо өөрөө буруугаа хүлээгээд өгсөн юм уу, энэ чинь бас тодорхойгүй л. Хоёрдугаар байнгын хороо бол өөрсдөө санаачлаад энийг гаргаагүй. Энэ бол Улсын хурлын дарга, улсын хурлын тамгын газраас асуудал орж ирсэн гэж би ойлгосон. Одоо өнөөдөр улсын хурлын тамгын газрын дарга энд байж байгаа энэ хариултыг өгөх ёстой шүү дээ. Хариуцлага тооцож байгаа нь бол хариуцлага тооцоулж байгаа субъект нь бид нэр тодорхой байх ёстой. Энээс айд зугатаадах юм алгүй шүү дээ. Одоо өнөөдөр эзэнгүй хэрэг дээр бид нэр асуудал ярьж байгаатай адилхан болчиход байна шүү дээ. Өнөөдөр тодорхойлох эзэн энд сууж явах хэрэгтэй шүү дээ. Энэ хүнд ийм албан тушаалын ийм хариуцлага тооцож ингэж ийм үйл ажиллагаанд доголдол гарсан тул бид нарт бол эрхүүхий байгууллагаас бол гаргасан юм а гэсэн эзэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ хариуцлага тооцох гээд түрээд ирэхээр эзэн байхгүй тэгээ тойр зугатаагаад нэг ийм хачин юм дээр бид нар ярьж иж бас болохгүй шүү дээ. Одоо удахгүй сар жагсаалтаа холбоотой асуудыг хаалттай оролдоо нар хэлцээл гэж байна. За хаалттай ч өнөө нээлттэй ч өнөө хамгийн гол нь энэ асуудлуудаа бид нар ярьж иж дараа дараагийнхан одоо хариуцлагынхаа асуудлуудыг ярьдаг баймаар байна. Үндсэндээ бол энэ асуудал дээр нэгдсэн хуралдаан тэр хаалттай хуралдааныхаа ар дээр саналаа бол өгөхөл ийм шаардлага бол байгаад байна. Эний хувьд бол одоо энэ нэг хэлээд яриад санал өгөх шаардлага байхгүй л гэж би бодож байна. За мэдээж хариуцлага тооцохыг бол дэмж байгаа гэж. Их хурлын даргаас бас тодорхой хариулт өгөө зүгээр байна л гэсэн ийм саналтай. Энэ санхүүгийн зохицуулах хорооны даргын өгсөн өргөдөл байна. Ажлаасаа чөлөөлөх төгсөлт өгсөн байна. Энэ өргөдлийг эдийн засгийн банкны орон дээр тарааж өгсөн. Тэгээ хэлцээ шийдвэрлсэн. Санхүүгийн зохицуулах хорооны хэцүү байдлын тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-1-ийн 3 дахь заалтыг үндэслэн санхүүгийн зохицуулах хорооны даргын даваас зүрэнг үүрэгт ажлаас чөлөөлөх чөлөөлөх төгсөлтэй гаргасан тоалбагдуулан энэ чөлөөлөх саналыг оруулж байна. Хэлцэн шийдвэрлж өгнө гэсэн ийм саналыг танилцуулсан. За ер нь санхүүгийн зохицуулах хорооны дарга хариуцлага тооцоолох асуудлаар мэрэгжлийн холбоотоос банк санхүүгийн байгууллагууд хадгалан зээлийн хошоодын үйл ажиллагаанд тавьж хяналтын талаар хариуцлага тооцоолох талаар улсын хурлын даргын нэр дээр хоёр чуда өргөдөл гомдол ирүүлж байсан юм байна. Улсын хурлаас ажлын хэсэг байгуулан шалгалт хийж үүрэг даалгаврагч ажилласан боловч бэлт нь хангалтгүй байгаа юм байна. За түүнчлэн мөнгө угаах тэмцэх чиглэлээр олон улсын байгууллагаас ирүүлсэн зөвлөмжийг хэрэгжүүлэх тал дээр санаачлалууд ажилламаар гэсэн ийм дүгнэлтүүдийг энэ ажлын хэсэг эдийн засгийн банк орооны ажлын хэсэг за өргөдлийн банк ороогоор ч гэсэн хэлцээд ийм дүгнэлт санаачлалууд өмнө бол олоодаа ирэгцээ. Тэр болгонд нь хойшлж явсаа. Ийм учраас энэ асуудал хэлцэж байна гэж. За зарал тулгын эрдэнэ утгач